За тэрийг юм аюу сэрэл хэлбэртэй болгоно. Одоо тхийн цолт энэ текст гэсэн конкрит тнийг сонгоод эхлээд код. Одоо ч манах ч нөгөө солигдсоо байгаа шүү дээ. Эхлээд код. Тэгээ эхлээд дугаар, тэгээ дараа код, тэгээ норт зэт гэж байна. Энд чинь эхлээд дугаар, тэгээ норт зэт код байгаа шүү дээ. За. За эхлээд энэ командыг өгснөхөд дараа энэ текст нэг гэж байгаа зү. Эн дээр ихний энэ яваа заагаад өгчин. А дараач нь болохоор хоёр дахь төр нь space юм уу? Таслал хийчих болно заа. Айл нэг. За. За space авчи. За тэгвэл гурав дахь төр нь энэ яваа заагаад. Дахиад нэг нь space аваад дуудлах төр нь яваа заагаад. Дахиад дуудлах төр нь space аваад дараач нь ингээл дараач гэж шилжүүл яваа заа шүү дээ. Тийм үү. За space аваад тэгээд энэ дараа. Хоол юм. А энэ дээр гурав авчил. Энтер код үстэй. Space одоо код. Space одоо тэгээ код. За ингээд өөрөөр ийм хэлбэртэй болчихж байгаа зү. Аа. За. Энд дээр ингээд арчгаад бүгд тэрийг ингээд боллоо. Боллоо. Энийг copy дэж аваад энэ багна. За. За тэгээ нэг desktop дээр нэг шинээр энэ текстийн өөрөөр өргөтгөлтэй document үсгэж. За аюу. Эндэрэг шат паст хийж шүү дээ. Тэгээ сэвлэл гарлаа. Сэвсэн үү? Сэвлсэн. Контролээс гарнаас шүү дээ. За одоо энэ сэвэл дээр цэгээ оруулж ирэх. Гарнаас одоо хийж болохгүй шүү. Дандаа тэгэр тэггүй л. Insert бичигдэхгүй багш. Аха. Point from file гэдэг. За. За энэ дээр ингээд дарангуут ийм цаах гараа дээр. За энэ нэмэгт тэмдэг дээр нь дараад нөгөөдхөд дуудах уу? Сургалт дээрээс сургалт хийгээд дуудаад өгч. Тэнгүүд энэ тийм ингээ зөвлөгчж байгаа. За буруу олцсон байвал нэг text next file чинь өөр. Аа тий. Цэгэн таслал олцсон ч гэдэг юм уу тийм байж болох. За тэнгүүд энэ чээс одоо сонголт хийж өгнө. Эхлээд юу гэсэн штэ? P гэсэн штэ. P тэгээд north east z тэнгүү те. Код ихгүй. Тэгээд space delimited гэдэг нэг холдон зай авсан хэлж байгаа. А тэгээд энэ зүг буруу үгүй ингээд доороо шалгаж байна. Энд дээр жишээ харагдчихжээ шүү дээ. Одоо тийм. Ийм дараалалар орж иж байгаа. За тэгэл окей дарчна. За энэ цаг болохоор ингээд цэгийн дугаар давхарч ийн гэж байна. Орж ирээд байна. Тэгээд давхарцсан ч хамаагүй цэгийг оруулъя. Тий. За тэг энэ бол хамаагүй ийм алдаа заа. Тэгэл энэ орж ирсэн аа. Маус 3 2 дараал зөв экстэнд тийш. Наас ингээд цэгүүд нь ороод ирсэн. А за наа цаа хаан хэлсэн юм ажиллах үү? Цэгийн хэлбэр. За энэ мэнсэн юм өөр юм. Энэ өөр. А за цааш яв. Дараа нь DXF-ээр яаж орох? За DXF-ээр оруулахын заагаад байна. Энийг гэдэг нь сэвлэд сонголох юм. За тэгвэл тэгвэл.